Бис Финанс банк бус санхүүгийн байгууллагын хамт олон 5-р сарын 21-нд өнгө нэмэн арга хэмжээг 17 аймаг бүх дүүрэгтээ зэрэг эхлүүллээ. Багнуур дүүрэг дэх Бис Финанс банк бус санхүүгийн байгууллагын хамт олон бид 193-р сарын сонгон гадна талбай хашаа болон сандалнууд ногоон байгууламж хамгаалсан хай зэргийг бодож өнгө оруулахаар сонглоо. Өнгө нэмэн арга хэмжээ нь багнуур дүүрэг болон 17 аймаг Нийслэлийн 9 дүүрэгт өнөөдөр ингээд үйл ажиллагаа маань нэгэн зэрэгтэй байна. За Багнуур дүүрэгийн хувьд бизнес хөтөлбөр маань сонгоо авсан зэрэг бол 193 дугаар зэрэг байгаа. За 193 дугаар зэрэг гэдэг нь алах саад болон хашаа. За тэгээд холдомын талбай хайс гэдэг ингээд бодох үйл ажиллагаа маань өнөөдөр хэрэгтэй байна. Энэ ажлын хөтөлбөр байрыг өгөхтэй ажиллаж байгаа. Тийм учраас Багнуур дүүрэг дэх Бис Финанс банк бус санхүүгийн байгууллагын хамт олон энэхүү ажлаа хүүхдэд мэдээг өгтөн нийгмийн харилцааны хүрээнд хийж байгаа юм. Юуны өмнө дүүрэг хаан бүх багцудаа олон улсын хүүхдүүдийг хамгаалсан баярын мэндийг хүргэе. За маш сэтгэлэг юм. Бис Финанс банк бус санхүүгийн байгууллагатай хамтраад өнгө нэмэн гэсэн үйл ажиллагааг тохион байгуулж байна. Энэхүү үйл ажиллагаанд болж ажиллагаанд Бис Финанс банк бус санхүүгийн байгууллага маань дэмжлэг үзүүлж 500 сая төгрөгийн хандив үзүүлсэн байгаа. За мөн батцаг багш маань 100 сая төгрөгийн хандив үзүүлсэн. Дээрээс нь батцаг багштай, ахлын багштай, багийн бие бүгийнхэн маань зөвлөлийн юм зарсан нийтдээ 900 гаруй мянган төгрөгөөр ингээд гадна талбай бүх одоо будах, тоглоом, наадгаа, одоо хашаа, хайс, хашлагнуудыг бүгднийг нь болж ингээд хүүхдийн баяраа болгож өнгө нэмэг энэ сахны үйлчлэл зохион байгууллаа. Энэ үйл ажиллагааг зохион байгуулах дэмжлэг үзүүлсэн дүүрийнхаа Бис Финанс банк бус санхүүгийн байгууллагын хамт олондоо бас батцаг багштай, ангийнхан эцэг эхчүүдтэй мөн батцаг багштай Иймхүү өнгө нэмэн арга хэмжээний хүрээнд Багнуур дүүрэг дэх Бис Финанс банк бус санхүүгийн байгууллагын хамт олон өнгө нэмэн арга хэмжээг Багнуур дүүрэгийн 193-р сарын сонгон ажиллаж эхлээд байна. Мөн ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн албан байгууллагуудыг урайлгад нэгтгэхийг хүсэж байна. Багнуурчуудаа дүүрэгтээ өнгө нэмий залуусаа.